хүүхэдтэй хүүхдүүд нэг нь найдвартай туслагчтай болсон нь хүүхдийн 108 дугаарын утас юм. За энэ утасны дуудлагын дагуу олон гэмт хэрэг илэрч арга хэмжээ авч байгаа. Гэхдээ асуудлыг цогцоор нь шийдэхин тул цаашдаа хэрэгжүүлэх шаардлагатай ажлууд дутуу байгаа юм байна. Нэг эмэгтэй 108 руу залгаж хүүхэд эвгүй ойлаад байгаа тухай хэлжээ. Сэтгэл зүйч цагдаагийнхантай очиход хойд эцэг нь 4 настай хүүхдийг зодож байсныг газар дээр нэлрүүлсэн байна. Гудамжаар явж байсан тэр эмэгтэй мэдээлэл энхүү нэг хүчрхийллийг ил олгосон байна. Энэ бол 108 утасны мөн иргэдийн мэдээллийн нэг ач холбогдол юм. Хүүхдийн сэрэх хүчрхийллийн хувьд ингээд аваад үзэх юм бол хамгийн их үлдэгдэж байгаа энэ хүчрхийл нь болохоор бие махбодийн хүчрхийл гэж хэлдэг. Одоо зодуур гэсэн дараа нь болохоор сэтгэл санааны дарамт хүчрхийллүүд байж байгаа. Одоо шоудралэгдсэн, үл хайхрагдсан иймэрхүү асуудлууд их хандж байгаа. Тэгээд хүүхдүүдийн хэлж байгаа эдгээр асуудлыг яг шийдхийн тулд тийм ээ энэ 108 утас цаашаа ямар шат амжилттай бусад холбогдох байгууллагатай яаж хамтарч ажиллаж мэдээлэл өргөж байгаа. Одоо хамгийн дөрөвд бол яаралтай тосломж үйлчлэхийг бол мэдээ шурхай удирдлагын төв одоо цагдаагийн байгууллага эрүүл мэндийн байгууллагуудтай хамтарч ажиллаж байна. 108 утас үнгүй болсон сүүлийн 2 жилийн хугацаанд гэхэд нийтдээ 400 мянган хандалт иржээ. Үүний дотор хүүхдүүд задуулдаг, үл хайхрагддаг, үеийнхэн дээр шаглуулдаг, бас гэр бүлийн хин нэгнийхээ бэлгийн хүчрхийл дүртдэг олон тохиолдол ил болжээ. Бэлгийн хүчрхийлийн олон тохиолдол илэрснээс 62% нь шийдэгдэж, гэмт хэрэгтэн шийтгэлээ хүлээсэн байна. Хүүхдийн тусламжийн утас 108 таныг сонсож байна. Одоо хүүхдэд тулгамдж байгаа хүүхэд бол одоо хүүхдтэйгээ харьцахад эцэг их асар хамгаалагч нарт тулгамдж байгаа асуудлуудаар шийдэж чадахгүй тийм тохиолдлуудаа бол 108-д хандах юм бол мэрэгжлийн төвшөнд нь ямар ч байсан анхны шатны зөвлөгөөг өгч нь тэгээд хаашаа хандах юм хэлээд өгчих юм байна. Тэгэхээр одоо сүүлийн үед хүүхдийн тусламжийн утас 108 ажиллаж эхэлснээс хойш бол нэг тийм дүр зураг ажиглагдж байна л да. Маш их бэлгийн хүчрхийллийн асуудлууд илэрч гарч ирж байна. Бидний санаа зовоож байсан анхаарал маш их тавьж байгаа энэ асуудал байна. Тэгэхээр энэ бол нөгөө хүчрхийллийн далд хэлбэр гэж яриад байдаг. Энэ илрүүлэлтэн дээр зөвхөн хүүхэд өөрөө биш. Эцэг эхчүүд асар хамгаалагчд биш. Ер нь хүндлэнгийн хүн болгон л энэ хүүхдэд анхаарал тавих шаардлагатай байна. Хүүхдүүдэд зөвлөгөө өгөхөөр дөрвөн сэтгэл зүйч ажилладаг. Тэдэнд хандсан дуудлагын 91% нь амжилттай болдог буюу хүүхдүүд сэтгэл зүйчтэй холбогдож тусламж авч чаддаг байна. Хүүхдүүдэд та бүхэн хин нэгэнд хэлж чадахгүй байгаа асуудлаараа 108 дугаарын утасанд үнгүй хандаж тусламж аваарай.